Хэлье гэж бодсон. Үгүй. Тэр мэргэжил нь юу вэ гэдгийг хэлсэн юм уу? No. Хэлээгүй. Аймар гол нь аймар нууцлаг. Үгүй, харин тийм. Тэгээд ер нь л яг төрөл юм нийтлэг царайтай байсан уу? Yeah. Yeah, тэгвэл Зүгээр definitely. Нэг тийм онцгой юм байсан. байхгүй юу? Халзан биений өмсдөг байсан юм байна нээрээ. Тэгвэл тэгээд Нэг ямар нэгэн онцгой юм байхгүй. Ямар ч том онцгой юм мэнг байхгүй. зинг Зүгээр ийм нүүрний тийм үүрмэц царай марай. Зүгээр л аймар нийтлэг царай. Аа тийм, тэгвэл тэгэл Тэгээд халзан. Тэгээд машин нь болохоор зүгээр нэг юм truck маягийн хуучны truck шиг. What do you mean, yes? Тагнал. Тэр чинь ингээд юм cool. Yes. Чи cool хүн аа. Гэхдээ тийм Гэхдээ хүмүүстэй болоход хэцүү тий. За, жишээлбэл өөр юу хийж болох юм? Эхнэр юм уу? Shady Үгүй бас арай ч тий. Хар мөнгө угаах. Right? А шууд ингээд утсан дугаараар Би бол тэгж л бодсон. Эсрэг клуб руу яа. Магадгүй би аймар муухайгаар болж магадгүй. Яг ингээд царай нь аймар энгийн байж байснаа баг түүснээс.